Сама цанаа намаслангэ гэдэг. Миний хувьд Монголоос ирсэн байгаад миний хувьд бол яг 13-аас эхэлж цагур өмссөн. Тэгээд тайзан дээр одоо фэшн шоунд оролцохоос гадна зураг авалтуудад маш их оролцдог. За энэ үед бол ерөөхдөө бол нүүрэн дээр бол маш их одоо үеийн мейкап ак миний хамрын сүудэр тавьдаг. Аль эсвэл зураг авалт болсны дараагаар фотошоп хийдэг ч юм уу те. Ерөөхдөө яг багасаас бодчихлээсэн л да. Ер нь бол нүрийн хэлбэр дээр хамрандаа ер нь их жоохон дургуй байсан. Тэгээд нүрийн хэлбэрийг зурагнууд модельүүдийг хараад хахад нүрийн хэлбэрийн хамгийн гоё одоо төгс илэрхийлэлт бол бас хамрын хэлбэр аягүй чухал байдаг. Тэгээд ер нь бол хамрынхаа хэлбэрийг засуулахаар шийдсэн. Солонгос улс одоо яг одоо пластик имс таслаар бол дэлхийд номер 1-т ордог ш. Тэгээд гүнжин имслэг бол тэр дундаа солонгосын маш олон алдартай жүжигчид дуучид бас одоод нь хурж ирж үйлчлүүлгийг бол яг өөрсдийн сайтаас нь харсан. Тэгээд бас энэ имлэгтээ найз маань зөвлөсөн байгаа. Тэгээд хурж ирээд уулзахад бол миний хүлээжсэн хүлээлтээс илүү давсан тийм үйлчлэгээ байла. Миний бодчихсноос илүү үнэхээр хамгийн гол зүйл маань юу вэ гэхээр яг энэ салбартаа одоо тэргүүлэгч тэгээд мэрэгчсэн эмчнэр байгаа нь бол миний одоо надад бол ямар ч айхайдтай байхгүй. Одоо сэтгэл дүүрэн байна. Миний хувьд бол ерөөхдөө яг хөөхөн царайлаг гэхээс илүүтэй ерөөхдөө ийм үрмц төрхөнд дуртай. Би өөрөө ч гэсэн яг миний санаа ч юм уу тийм ерөөхдөө нүрийн хэлбэр маань үрмцэдэг. Яг энэ төрхийг маань татдагсан. Илүү гоё харагдсан байх бах гэж найдаж байна. Бодхоо тэгээд шин төрхтэйгээр эргээд олцсая. Хавлагаан хэлснээс хойш одоо яг 5 сар өнгөрсөн байна. 5 сарын хугацаа бол маш хурдан өнгөрсөн байна. За миний хувьд гэх юм бол хүхний хагалгаа, хамар өндөрсгөх хагалгаа, мөн нүдний урагшаа хоошоо сэтлэлт илүүсэн байгаа. Хагалгааны үр дүн бол маш хурдан харагдсан. Ер нь бол миний эдгэрэлт бол маш хурдан байсан. Ер нь 14 хоногийн дараа гэхэд бол айгүй гоё ямар нэгэн юм хийлгэсэн ингэж харагдаагүй. За миний хувьд бол тэгж бүр маш сүртэй тэгж хагалгаа хийлгээгүй. Яг өөртөө тохирсон баг зэргийн хэмжээний өөрчлөлт гарсан. Энэ бол одоо юу гэдгийг манай найзууд болоод ер нь нэгэн төрний хүмүүс маань намайг хэлж байгаа нь юу вэ гэхээр яг яасан мэддэхгүй. Гэхдээ айгүй гоё сэрэгцэн харагдаад байна. Яг тэр бол камер дээр бол яг илүү тод харагдчихсан. Илүү золбоолог, илүү одоо эрч хүчтэй тий, илүү хөөрхөн яг тэр төрхтөрхийн юм бол илүү одоо яг мэсгэлийн дараагаар тодруулж өгсөн. Гэхдээ яг мэсгэлийн дараагаар бол одоо зураг авалт маань бол илүү одоо өшөө илүү хөвөрлсэнтэй болчихжээ. Дээрэс нь хөнгөн дотоод хүмүүсээ өөр өөртөө илүү сэтгэл хангалуун болох тий. Тэгээд яг одоо ингээд өмнөх царайгаа ингээд бодохоор өөрийг тийм өдгөртэй байсан гэж санагдчихээн л да. Гэхдээ яг мэдээсэл хийлгснээс хойш одоо 5 сарын хугацаанд хэдийгээр өнгөрсөн ч гэсэн миний хувьд анхнаасаа л яг миний яг үнэхээр төр төрх минь ийм байсан мэт. Ийм гоё төрөлхийн мэт мэдээслийн үр дүн гарсан тоолт миний хувьд маш их баяртай байгаа. Монголд юу гэдэг нэг хүн одоо ингээд давхраа хийлэг ч юм уу эсвэл олон нийтийн танил хүн өөрчлөлт хийгээд гараад ирэхэд тэрнийг дийлэнх нь эсэргүүцдэг ч юм уу эсвэл одоо муухай аянч гэдэг юм уу тэг яг нийгмээр энийг хүлээж авах сэтгэхүүн арай өөр байдаг. Гэхдээ миний бодлоор бол хүн нэг л амьдран штэ. Та үнэхээр өөрийгөө хайрлаж байгаа бол та өөртөө үнэхээр ихтгэлтэй байгаа байвал одоо юу гэдэг өөртөө сэтгэл дундуур байгаа бах жиргэж гисэн одоо юу гэдэг жижигэн зүйл байсан ч гэсэн нэг өөрчлөлмөр байвал хамаагүй та өөртөө ихтгэлтэй хастай. Яагаад гэвэл энэ бол таны амьдрал. Та юугаа өөрчлөлмөр байна? Энэ бол таны хүсэл зориг. Тийм учраас одоо юу гэдэг ямар нэгэн зүйлээс бити хамааралтай байгаарэ, өөрийнхөө рүү байгаарэ, өөрийнхөө гоо үзэсгэлэнг өөрөө л хайрлаарэ гэж хэлмээр байна.